Нийгмийн даатгалын байгууллага үүсч хөгжсөний 75 жилийн ой энэ онд тохиож байна. Айн хүрээнд эрүүл мэндийн нийгмийн даатгалын ерөнхий газраас санаачлан цус хэлбэлт үндэсний төвтэй хамтран нийгмийн даатгалын ажилтнуудын дунд цусаа бэлэглэх сайн үйлсийн айныг эхлүүлжээ. Энэхүү айнд нийслэлийн 9-4 21 аймгийн эрүүл мэнд нийгмийн даатгалын хилцүүд нэгдэж харьяа газрынхаа цусны салбар банкнд цусаа бэлэглэж байгаа юм. Тэгвэл Ховд аймгийн эрүүл мэндийн нийгмийн даатгалын хилцээний хамт олон бүсийн онцлог эмчилгээний төвийн ховд цусны салбар банктай хамтран ажиллаж бусдад амьдрал бэлэглэх буянтай үйлсэд хувийн нэрээр орууллаа. За энэ өдрүүдэд Монгол Улсад нийгэм даатгалын байгууллага үүсч хөгжсөний 75 жил яа тохиож байна. Тэгээд ойгоо өгтөд ерөнхий газрын даргаын батсан төлөвлөгөөний дагуу нэлээд хэдэн ажил зохион байгуулахаар төлөвлөсөн байсан. Үүний нэг нь бол сайн үйлсийн аян нэгдэж ингээд байгууллага хамт олноороо цусаа андуулахын аян байсан юм аа. Тэгээд Ховд аймгийнхаа бүсийн онцлог эмчилгээний төвийн цусны салбар банкныхаа хамт олонтой хамтраад өнөөдөр ингээд хилцтэйрээ цусаа андуулах нэг зохион байгуулж байна. Ховд цусны салбар банк нь сар бүрийн 3-ны өдрийг цусаа бэлэглэх өдөр болгосон бөгөөд энэ өдөр олон байгууллагууд хамт олноор цусаа бэлгэлдэг юм а. Нэг удаа цус өгөхөд 350-400 мл цус өгдөг бөгөөд нэг хүний хандуулсан цус 3 хүний амнаас авардаг байна.